Тэргээ тойрогт бас өнөөдөр шинэлэг онгийг хэлсүүлж байна. За төрөлх байгууллагын одоо нээлт үйл ажиллагаа болон одоо зүүн бүсийн энэ томоохон хэмжээний сургуулиуд төв Чингис хотод зохион байгуулж байна. Энэ үйл явдлын талаар мэдээлэл өгөхгүй юу? За хан хэдэжүүд энэ өдрийн сайхан мэндийг хүргье. Ингээ хагас үтэн сайнаар нэгдүгээр өдөр хинтээ амигта тойрогт ажиллаж байгаа. Яг доорго сонгогдсон гишүүний хувьд бол үргэлжил явж байгаа. За өнөөдрийн тухайд бол Хинтээ аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүд маань хөрөлсөх ерөнхий сайд маань Монгол улсын ерөнхий гишээр сонгогдсон. За ерөнхий сайд Оюу Эрдэнэ энэ төргоос мөн сонгогдсон. Ингээд одоо гурван гишүүнээ төлөөлөл одоо шогч байдаг хүн шүү дээ. Тэгээ өнөөдөр энэ Азийн хөгжлийн банк, Монгол улсын засгийн газар, Хинтээ аймгийн засгийн дарганы хамгийн газар, за зүүнчлэн зүүн бүсийн одоо гурван аймаг хамтарсан энэ хэрэгжиж байгаа төслүүдийн талаар зөвлөлтөх уулзалт зохион байгуулж байгаа. Тэгээ энэ зөвлөлтөх уулзалт өнөөдөр амжилттай зохион байгууллаа. Тэгээ энэ үеэр бас одоо Азийн хөгжлийн банкны дэмжлэгээр улсын хэмжээнд одоо 10 аймагт ийм орчин үеийн одоо биологийн цэвэрлэгээтэй байгаль орчиндөө за цаашлах юм бол хүний одоо эрүүл мэндэд нэн таатай ийм орчин үеийн технологитой цэвэрлэх байгууламжуудыг ашиглан даруулж байгаа. За үүний нэг нь бол одоо манай Түүхэн аялал жуулчлалын бүс Хинтээ аймаг багтсан. Ингээ Хинтээ аймагт маань одоо орчин үеийн хоногтой 30,000 куб метр ус цэвэршүүлэх. Тэгээд тэр цэвэршүүлсэн усаа одоо эргэж ашиглах. Тэр цэвэрлэх байгууламжаас гардаг одоо лаг гэдэг бактерийн би тэр лагийг одоо дахин боловсруулах үйлдвэртэй ийм ижил бүжин бүрэн одоо үйлдвэрийг ашиглан даруулж байна. Энэ бол одоо их чухал юм. Хинтээ аймгийн төв Чингис хотод одоо өнөөдрийн байдлаар 25,000 хүн ажиллаж амьдарч байна. Тэгээ Хинтээ аймгийн гэр хорооллын иргэд орчин үеийн одоо дулаан цэвэр ус бохирсон толбогдох за түүнийг одоо хүчин чадлаар нь цэвэрлэх ийм одоо өндөр бүтээмжтэй үйлдвэр ашиглалтанд орж байгаад бол их баяртай байна. Энэ хот хөдөөгийн ялгааг арилгах, энэ хот руу одоо шилжсэн шилжилт хөдөлгөөнийг бууруулах ийм одоо бодлогыг бол үе үеийн их хурлын засгийн газар гаргадаг энэ хүрээндээ бол одоо энэ их чухал ач холбогдолтой юм зүйл болж байна. Одоо та бүхэн маань харж байгаа бах энэ бол нийтээ одоо бараг 10-9 тэрбум төгрөгийн одоо өртөгтэй ийм үйлдвэр байгуулж байгаа. Тэгэхээр энэ хамгийн гол нь энэ үйлдвэр байгуулахад бас энэ гүйцэтгэгч компани их сайн компани байна. Comfort Impex гэдэг компани одоо энэ андашгүй энэ гадна талын одоо зам байгууламж, энэ ногоон байгууламж зүлэг ногоог нь өсвүүлээд энэ үйлдвэрийнх нь одоо технологи бол сая одоо танилцуулж байгаагаар маш сайн ийм үйлдвэр байгуулаа гэж байна. Энд бол одоо баяртай байна да. Сайхан байна. За тэгээд энэний одоо бас нэг цаана хэлээд байгаа зүйл бол бид нэг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар за мөн одоо зээл бусад хөтөлбөрүүдэд хамруулад ингээд энэ нутаг орондоо сонгогдсон тойрогтой одоо хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтад олон ажлууд хийдэг. Тэгтэл тэр нь одоо худалдан авах ажиллагаанаас хэлтгалаа. Тэр худалдан авах үйл ажиллагаанд оролцсон шалгарсан одоо гүйцэтгэгч компани үйл ажиллагаатай холбоотой маш олон одоо хилэм дагуулсан ийм зүйлүүд гардаг. Одоо тухайлхсан бол хан энэ төлөвлөгөө барилгыг хэлж болно шүү дээ. Биндрийн одоо сургуулийг хэлж болно тийм ээ. Тэгээ ийм асуудлуудыг одоо цэгцэлнэ гэдэг ийм зорилтыг энэ шин засаг дарга болсон энэ 20 онд болсон баха Идрот чинь. Тэгээ одоо Идрот аймгийн засаг дарга бол ер нь энэ чиглэл рүү одоо нэлээд сайн анхаарал тавьж ажиллаж байгаа. Энийн үр дүн би одоо энд хийж байгаа энэ том төсөл амжилттай болж байгаа бол нэг үр дүн гарч ийн гэж ингэж л ойлгоод байна. Тэгээд одоо Хинтээ нутгаас Монгол улсын ерөнхийлөгчийг 31-д 32-д одоо ерөнхий сайдуудыг төрүүлээ. Төрийн тамгыг одоо төшж байгаа ийм төрийн зөвлөлтнүүдийг бэлдэж төрүүлж гаргасан аймгийн хувьд бол энэ сүүлийн жилүүдэд ингээ Хинтээ аймаг руу хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын байгуулалтын ажил за мөн түнчлэн одоо хан Хинтээчүүд маань та бид хамтдаа одоо олон жил зүтгэж байж тэмцэж байж энэ түүхийн одоо өлгий болсон Хинтээ нутга байгалийн одоо тэр үзэгсэлэн төрхөөр нь хадгалж хамгаалахын төлөө одоо хэдүүлээ зүтгэснээр бас үр дүн гарч ирэх гэж ингэж одоо бодож байгаа. Гэхдээ ирэх он жилүүдэд олон сайхан бүтээлч ажлууд хийгдэх бах өвдөөс хойш одоо эрүүл мэндийн төвдэр бид одоо шинэ тоног төхөөрөмжүүд мөн одоо Азийн хөгжлийн банктай хамтарч хэрэгжүүлж байгаа энэ төслийн хүрээнд бас тодорхой ажлуудыг хийгдэнэ. Азийн хөгжлийн банкнаас одоо хэрэгжүүлж байгаа төслүүд бол зарим нь одоо босдгоо тусан жин хэлбэрээр зарим нь бол нэн өнгөлтэй урт хугацааны одоо төсөл хөтөлбөрөөр хэрэгжүүлж байгаа юм зүйл шүү дээ. Энэ 10 аймагт одоо хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр гэх юм бол хөнгөлтэй урт хугацаатай ийм зээлийн одоо хөрөнгөөр хийж байгаа. Тэгэхээр энэ бол одоо ингээд энэ сүүлийн үеч чинь амьтаа одоо ингээд хэнтийхэн
хамаг хөрөнгө мөнгөийг татаад явчаад байна гэдэг одоо ингээ хэл ам хийгээд байгаа юм байна шүү дээ. Одоо тийм зүйл биш. Нэгдүгээр тул Хинтэй аймаг Түүхэн аялал жуулчлалын бүс болох засгийн газар Улаанбаатар хотын дараагийн ийм бүс болгосон. Хоёрдугаар тул бол энэ томоохон төсөл бол одоо нийтлгээр одоо сонгон шалгаруулад 10 аймагт одоо ижүүрэн хэрэгжиж байгаа ийм төсөл хөдлөөр юм шүү. Энэ одоо том хөдлөөр бол энэ Хэрлэн голыг Домогт их мөрөн одоо Хэрлэнгийн хамгаалах энэ хөдлөөрийн хүрээнд энэ ажил одоо бод төлөө олж байгаа би их баяртай байна. Өнөөдөр би зөвлөлтгүй уулзалт дээр хэллээ. Одоо энэ яг Хэрлэнгийн эхэн дээр байгаа Багнуурын дүүргийн Багнуур хотын цэвэрлэх байгууламжийг одоо шинжлэх асуудлыг та нар онцгой анхаараа гэж би энэ хот байгуулалтын төрийн нэрийн чанд дараа магнайсэрнд би онцгой өлөн бүр хэллээ. Цаашлах юм бол одоо энэ төгсөөрөн газрын сумдуудын одоо хатуу хагаагийнтай холбоотой асуудал. Энэ чинь юу хэлээд байна вэ гэхээр зэрэг нөгөө Хэрлэн мөрний одоо усыг цэвэр тунгалгаар нь байлгах тухай энэ Хэрлэн мөрний чинь дагсан 4 аймгийн 24 сумын одоо хичнээн сая мал хүн одоо эндээс ундаалж байгаа зүйл шүү дээ. Тийм учраас иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ Домогт их одоо хуурай цөл газраар одоо хүч тавин урсаж байгаа энэ одоо ястаа нэг зарихтай гэдэг шиг ийм одоо Домогт мөрөнгөө одоо болоо тасчихгүй цэвэр тунгалгаар нь авч үлдэхэд бол их чухал ач холбогдолтой юм зүйл болох юм л гэж ингэж ойлгож байгаа да. За баярлалаа амжилт хүсье. За баярлалаа. За энэ юуны хувьд бол энэ юг одоо цэвэрлэх байгууламжийг ингээд та нар маань харууллаа. Энэ бол одоо барилга байгууламжаас өгсүүлээд энэ гадна талын ногоон байгууламж энэ бол үнэхээр одоо сайн гүйцэтгэлийг бол хийсэн байна. Одоо бид нар чинь хэдэн 10 жил ашигласан хуучин одоо энэ цэвэрлэх байгууламж энэ үйлдвэрийн барилга одоо энэ барамталд харагдаж байна шүү дээ. Тэгээ энэ бол одоо бохирын усыг нь ууршуулад тэгээ үлдсэн лагийг нь бол одоо хохолж далж болдог ийм одоо технологитой нэлээд хуучин технологи шүү дээ. Одоо бол энэ одоо шинэ байгуулагдсан цэвэрлэх байгууламж бол биологийн одоо цэвэрлэгээ буюу одоо тэр бактери үржүүлж яаж тэгээд энийг одоо ижүүрэн байгаль орчиндөө одоо ийм хор хөнөөлгүй ийм цэвэрлэгээний тэгээд одоо гарсан усыг нь бол дахин ашиглаж болно. А энэ одоо лагийн нь бол одоо дахин боловсруулах үйлдвэртэй нэг ижүүрнээр нь оруулж байгаагаар их чухал ажил бүтэлтэй ийм зүйл юм аа. Ингээд одоо миний лайв бичлэгийг үзэж байгаа найзуудаа та бүхэндээ одоо Хэдсэн Чингис хааны үлгийн нутаг Тэржмэндэлсэн Хэнтэй аймгийн төв Чингис хотоос та бүхэндээ одоо өнөөдрийн мэндийг хүргэж танилцуулга хүргэлээ. Их баярлалаа та бүхэндээ.